Би хөрөл өдр даргын нэгдмэл төрийн тогтолцоо төвлөрүүлж хуваарлах энтрийг үгүйсэх тухай яриагүй. Бидний хувьд энэ өнөөдөр Улаанбаатар хотод нийт хүн амын чинь 45% суугаад байна. Асуудал нь шийдэгдэж өгөхгүй байна. Улаанбаатар хот руу чиглэсэн энэ бодлогын баримтчгуудыг ядаж ганц бодлогын баримтчгийн санхүүжүүлэх чиглэл рүү жоохон ч гэсэн хөрөн мөнгө тавиач л гэдэг асуудал ярьж байгаа. Манай урд төршийн бүх хурлууд маш их эмх цэгцтэй хэрүүл маргаангүй явдаг гэж байгаа. Ганцхан хурл нь төсөв хэлэлцэх асуудал дээр урд хойд мужаараа бүр талцаж нэлээд ширүүн юм болдог гэсэн. Тэг яг энтэй адилхан бас манад энэ өнөөдөр төсөв хэлэлцэж байгаа яг энэ цаг үед бас нэг Улаанбаатар хотын төсвийг нэмэгдүүлэх талаар Улаанбаатар хотоо сонгогдсон гишүүд өнөөдөр нэлээд тийм хүчтэй дуугарч эхэлж байна. Цааш ч гэсэн энэ бол ажлын хэсгээр нэлээд тийм ширүүн маргаан үүсэх юм байна. Тэгээд Хөрлөбөтөр даргаыг бас энэ дээр уян хатан хандаасаа гэж бодож байна. Энэ дээр бол бид нар ямар нэгэн байдлаар дуугаа намсгах, зогсоох тухай ойлголт ерөөсөө огт ярихгүй. Жил болгон 150, 280, 319 гээд тэр өмт өргөөр татчихаг. Автобусууд бүгд зогсож байгаа. Хог тээврийн машинууд бүгд одоо маралын хилэгдэлд ороод зогсож байна. Энийг яах юм бэ гэдгийг Хөрлөбөтөр дарга хариулж өгөөч. Дээр нь танд би хотын даргаыг уриалж ин тэр хотын бодлогын бүх баримтчгуудыг Хөрлөбөтөр дарга дээр ингээд авч очиж үзүүлээд сая Хөрлөбөтөр дарга та нар тэр бодлогын баримтчгийг тэрлүүгээ илүү их ажиллаг нь хот дээр энэ шиг их олон ийм хийгдсэн цаас бодлогын баримтчгийг би байхгүй гэж мэдэж байна. Тэгэхээр энийг бол одоо байгаа гэж бодож байна. Энийгээ авчирч өгөөч ээ гэдэг нэг зүйлийг хэлээд Хөрлөбөтөр дарга энэ одоо нийтийн тээврийн шинжил энэ хог тээврийн шинжилгийг бид нар яах юм бэ гэдэг дээр танаас хариулт сонсъё. Хоёрдугаарт энэ эрчим хүчинд холбогдоогүй айлуудын судалгааг авлаа л да. Жишээлбэл Сонгоны хайрхан дүүрэг дээр 1759 айлын хүчтэй уналттай 350 айл огт тог цахилгаанд холбогдоогүй. Энийг би Давасрын сайдаас асуухгүй. Сая хариултсан өөрөө бас Хөрлөбөтөр сайдаас асууя. Ягаад гэвэл энэ телевизээр бас сонгогчид энийг харж байгаа гэж ойлгож байгаа. Ер нь эцэст нь би бас Хөрлөө сайдаас асууя. Энэ Монгол улсын төсвийн бүтцэд хизээ өөрчлөлт оруулах юм бэ? Энэ төрийн албыг хизээ цомхон болгох талаар танай засгийн газар ажил зохион байгуулах юм бэ? Энэ смарт мэдээлэл технологийн шинжил рүү чиглэсэн төрийн албыг хизээ цомхтох юм бэ? Би өчигдөр уржигдөр Сонгоны хайрхан дүүргийн таван газар дээр ажиллалаа. Урд нь нэг хийдэг хүний хийдгөөс ажлыг одоо 3 хүн хийнэ гэд нөгөө хүмүүс нь ч олдохгүй. Болсон хүчний хамсдалд орсон. Баахан чадвартай чадваргүй ийм болсон хүчний томилгоо бүх орон нутгад явагдаж байна. Тэгэхээр энэ дээр ажлын байрны зураг аваач гэж би оюутны сайдад хэлсэн, өмнө нь Зандан шатар сайдад хэлсэн. Одоо та хэд маань энэ их хурлын өмнө яг нэг дуурмаар байна. Бид нар ажлын байрны зураг авалтыг хийгээд нөгөө хуучин 120 мянга байсан төвшөнд нь аваачих боломж, магадгүй 100 мянгаас доош оруулах боломж байна гэдгээ ярил. Өнөөдөр бид энэ хот дээр дутагдж байгаа санхүүгийн хөөсөр цаашаа бид нар бас том өрөөлттэй шүү дээ. Метротой болъё. Дэд үтсийн өөр шинчлэлүүд хий. Яагаад Улаанбаатар хотын иргэд өнөөдөр автобусандаа шахалтаад багтгаа болоод хүн бүр нэг фрүүс гэдэг ийм хөтөлбөр хэрэгжээд байгаа. Өнөөдөр яг энэ рүү чиглэсэн л бид нар бодлогын өөрчлөлтийг хийхгүй л энэ болохгүй байгааг Хөрлөбөтөр сайд та бас энийг эргэж хараарэ. Бидрүүл энэ төсвийг төсөвдөр Улаанбаатар хотын төсвийг өөрчлүүлэх тал дээр тодорхой өөрчлөлт хийхгүй л энэ төсвийг батлагдахгүй гэдэг ийм байр суурьтай байгаа. За, Хөрлөбөтөр сайд. За, тэр шантажч явах вэ? Ажил гэдэг юм. Шантажлаад нэг хол явахчгүй байх хэрэг юм хэлээд. Төрийн байгууллагууд бид нар биенээ шантажлах гэж байх үед асуудал байгаа бол яриа л юу шүү дээ. За, энэ эрчим хүчний асуудал. Улаанбаатар хот бол 1.5 сая хүн, 1.4 сая хүн амьдарч байгаа ийм газар. Би бол эрчим хүчний нүн дээр яахаараа нийслэх нь тэр сэргээгдэх эрчим хүчний тарифыг нь төлдөг юм. Яахаараа тэр сэргээгдэх эрчим хүчин дээр дэлхийн зах зээлээс 4-5 дахин илүү хүн төлдөг юм. Тэрийг яагаад өөрчлөхгүй байна? Энэ эрчим хүчний түгээх сүлжээ дамжуулах
сүлжээ, ялангуяа түгээх сүлжээ либералчлал ягаад хийж болдгүй? Тэр эрчим хүчээ зараад аваад ашиглаад явж байгаа тэрүүгээ ягаад хийж болдгүй? Ягаад орчин үеийн энэ юутай техник технологийн хөгжил дэвшлээ хөлөө нийцүүлээд алхаж болдгоо юм? Бусад газар ягаад болоод байгаа юм? Бусад газар ягаад өөр тэр тогтолцоон зөв болгоод яваад хүмүүсүүд амьдраад болоод байгаа юм? Дэлхийн тэр том хотууд чөтгөл жижиг хотууд ч тэр эрчим хүчийг түгээд компаниуд нь өөрсдөө тэр сүлжээгийн тавьж явуудаг, өөрсдөө тэрвнээсээ орлого олдог учраас. Тэг яагаад тэр нь үйл ажиллагаагаа сайжруулад үр ашигтай өвж болдгүй юм? Юм болгоныг төсөөс мөнгөний авна гэдгийн сэтгүүгээр ханддаг юм. Энэ сэтгэлгээ чинь буруу байхгүй да. Тэгээ заавал төсвөөс мөнгө үг тэгвэл бид нар хийнэ. Энэ сэтгэлгээгээ бид нар өөрчлөхгүй бол Монгол улс хөгжихгүй. Бүх юм дээр үр ашиг, өндөр үр ашиг байж ч Монгол улс хөгжинэ. Тийм учраас би ийм хандлал оросоо л гэж үзэж байгаа. За, суурьшлийн бүс гаргая. Дагуул хот байна гэдэг юм уу? Тэр суурьшлийн бүсээ заагаад. За, энэ дээр чинь ингэж хий. Хувийн хвчлэгэн бол аль хэдийн очлол тавина шүү дээ. Яг үнийг хэлээд. Би бол тэгж бодож байгаа. Засаад хийчих юмнууд би бүгднгийн надаа мөнгө өг, надаа өг гэдэг хандлагаас биш. Би юу хийж болох вүлээ? Миний хувь нэмэр энд юу авах вүлээ гэдэг талаас л бодож явах учиртай. Би энийг сэтгэлгээний хандлагын өөрчлөлт хийгдэх шаардлагатай л гэж үзэж байгаа. А дээр нь том бодлогоо хөгжлийн төлөвлөгөөгөө харж үндсэн чигээ харж бид нэр урагшаа алахгүй бол үнэхээр болохгүй. Тэр хогны үйлдвэр бол боловсруулах үйлдвэр бол өөртөө ашигла үйл ажиллагаагаа явуулчих бүрэн боломжтой гэд танилцуулсан шүү дээ. Автовер дээр муу ялгаахгүй үнчим уудлаа ч юм уу холбогдох яамдууд нь оруулж ирж байгаад засгийн газар дээрээс 1000 цахилгаан автобус үлээ концессор авч нийлүүлнэ гэж концессийн зарлуулахаар бүрэн зөвшөөрлөө аваад явсан. За эн чинь үр ашигтай байх уу гэж асуусч байсан. Үр ашигтай аа гэж хэлсэн. Тэгэл явсан. Тэгээ тэр концессийн гэрээгээ болохоор болно гэж хэлдэг. Тэгсэн мөртлөө одоо болохоор энүүгээ ингэж хийдэг гэдэг. Эн чи юу гэсэн үг вэ гэхээр яг энэ дээрээ бодлогоо бидний тодорхой гаргах чадаагүй байна. Цаас байгаа ах уу? Байгаа ах. Бид тэр үүсэхгүй. Гэхдээ яг энийг ингэж хийх учиртай гэдэг бодлого нь байхгүй шүү. Нөгөө дарахны зам шиг нэг өөртөө байрны нэгжсэн за боли концесс гэсэн боли дахиад одоо яаралтай санхүүжилтийн гарга хий ол гэд за тэрийг хийгээд болоод явдаг шиг юмд ингэж хандамгүй байгаа байхгүй бодлогоо гаргалаа тэрүүгээ хэрэгжүүлэх маш оновчтой асуудал оруулж ирэх шийдэж явах шээ. Шийдий гэж бодсон хүнд бол шийдэл олддог, үгүй гэсэн хүнд бол шалтгаан олддог. Таарын тодруулж болно шүү дээ. Одоо тодруулах юм шүү дээ, тий? Нямбатар гүшүүн тодруул. Нямбатар гүшүүн юм хэрэг нэг. Нямбатар гүшүүний микрофоныг яасан бэ? За, Өрлөөдөр дарга улсын хурлын гишүүн чуулганы хуралдаан дээр үг хэлж санал өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн болгоныг шантаж гэж хэлвэл одоо энэ сонь зүйл болно шүү. Би тань дээр очиж нэг ч удаа шантаж хийж танаас хувийн шийдвэр гаргуулах тухай огт ярьж байгаагүй. Тэгээ бас хэлэх үгөө та зарим зүйл дээр бас бодор. Хоёр гол та сая миний асуулт нэг ч хариулт өгөөгүй. Засгийн газрынхаа нөгөө гишүүний хандлагыг өөрчлөх тухай ярьсаар байгаа сая энэ хариултыг дуусчлаа. Би танаас сая асуулаа шүү. Би яг тань руу хандаж даваасрын сайд бол мөнгө тавигдаагүй боломжгүй гэсэн. Би тэгэхээр тэр одоо энэ Улаанбаатар хотын хэмжээнд 100,000 айл өрхийг яаж эргэжл эрчим хүчтэй байлгах вэ гэдгийг асууж байгаа. Гэхдээ одоо би тэрийг яг танаас асууя. Хоёрдугаар тэн хавдрын эмнэлгийн зураг төслийн үнийг энэ оны төсөвдөр тавьж болох уу? Бид нар сонгон хайрхан дүрэг дээр газрынхны асуудлыг шийтсээ. Та өмнө нь танд бид нар зураг хариулт тавьж байж. За, даваасрын гүшүүн нэмж хариул. Тэр
Эрчим хүчний салбарын компаниудыг хөрөнгө оруулах тухай амжилтгүй юм яридаг. Өөрөө энэ сайт хийчихсэн юм шүү дээ. Эрчим хүчний салбарын компаниудын үн тарифчийн өрөөсөө зөвхөн зардлаа нөх төдий байгаа шүү дээ. Юу хөрөнгө оруулалт хийх вэ? Гэхдээ тэгвэл үнийн чөлөөлөл өгч шүү дээ. Тэгэх юм бол одоо үнэхээр зах зээлийн зарчмаараа амжирах юм бол энэ компаниуд гоохгүй ингээл явчихна. А зүгээр энэ улс төрийн одоо тэгээ даагаад явах юм яах юм бөөмд. Сая одоо дэмжих тарифээр нэг 6 төгрөгөөр 7 сард нэмэгдэхдээ юу болов? Тэгэхэд одоо ингээм амжилтгүй юм яриад байна. Үнийн чөлөөчдөг бол одоо болно л тоо. Тэгвэл өнөөдөр ингээ шийдэх хэрэгтэй. Үнийн чөлөөлөё гэдэг. А тэр дэмжих тарифын хувьд бол өнгөрсөн хавар харин одоо манай улсын хурл тэр өрсөлдөөний зарчмаар сонгон шалгуулт хийдэг энэ хуулийг баталж өгснөөр бол одоо энэ нар салхины станцын цаашдын одоо үн тариф бол За, Нямбатар гүшүүн нэмж 1 минут. Тэр засгийн газрын гүшүүд та нар тэр хоорондоо тэр засгийнхаа газар дээр тэр биеийнхээ хандлаг мандалгаал өөрчлөгдөх хоорондоо ярилцлаа. Бидэрт хичээл заагаадах юм. Хүрлөөтер сайдаа тэр хотын төсөв дээр би одоо хэллээ танд. Энэ хогны машин байхгүй автобуснууд зогсчлоо. Яах вэ энийг хариулаад өгөөч. Тог цахилгаангүй айлуудыг яах ёстой юм бэ? Энэ хавдрын эмнэлгийн зураг төсвийн мөнгийг тавьж өгөх үү? Ийм гурван юм дээр хариулт авчий. Яг энэ рүүгээ л ярий. Одоо мөнгө байхгүй шүү дээ хот дээр энэ яг энийг санхүүжүүлэх. 2009 онд 450 автобусаар парк шинчилт хийсэн. Тэрнээс хойш хийгдээгүй. 2011 онд хэдэн хог тээврийн компаниудад шинчилт хийсэн. Тэрнээс хойш хийгдээгүй. Одоо тэр тариф мариф чөлөөлгүүр та нарын засгийн газрын өөрсдийн боловсруулах асуудал. Тэгэхээр би танд гурван тодорхой асуултанд гурван туйлын тодорхой хариулт авъя л гэж байна. За, Өрлөөтер сайд. Санаа сайд. За, эрчим хүчтэн дээр бол тэр төгөх компаниуд нь ажиллаа хийгээ. Өөрсдийнх нь бизнес, өөрсдийнх нь орлого олдог ажлын дээр. Тэн дээр нэх мэрэгэн ухаан шаардлагагүй. Зүгээр бусдын дэлхийн нийтлэг хандлагаараа л явцгаа хэдүүлээ. Нэг. За, хавдрын эмнэлгийн хувьд бол зураг төсвийн хувьд бол тэр төсөв дээр тавиад зохицуулчих болно гэж бодож байна. За, одоо хог энэ асуудлыг би нийслэлийн иргэдийн хурал байдаг бах тэн дээрээ сайн ярьцгааж. Тэр нийслэлийн шин байруудаа тэгвэл зараад тэрүүгээрээ тэр хогуудаа хогны машинуудаа зар тэрүүгээ. Орлого олыг бол болно шүү дээ. Орлогоо дайслаад олно л дээ. Хий гэж бодсон хүмүүсүүдэд сэтгэл арга олддог байхгүй юу? Хийхгүй гэсэн хүн шалтгаал олддог. Ийм л зүйл байгаа. Би хин За, Хөрлөөтер сайд та төсөв баталулж байгаа сангийн сайд улсын хурлын гишүүдтэй яхан үнэтгэлтэй хандмаар байна. Нэгд. За, хоёрд бол энэ засгийн газар дээр та нар надад төсвөө ярьсан байгаа ч дээ. Та одоо Монгол улсын төсвийг улсын хурл дээр хамгаалж гарч байгаа сангийн сайд ч тэгээд салбар салбарынхаа сайдуудын юм үгүйсгэхэд ингээд яриад байгаа. Улаанбаатар хотынхаа асуудлуудыг ч гэсэн одоо ингээд үүсгэж ярьж болдго юм. Таны ч одоо кабинетийн зарчмаар ажиллаж байгаа сайд гэж ойлгож байгаа. Таны шүүмжлэгийг сонсохгүй бид нар өнөөдөр Монгол улсын төсвийг чинь таны өргөн барьсан төсвийг батлах тухай асуудал ярьж байна. Тийм учраас их хурлын гишүүд энэ засгийн газрын гишүүдтэй яг үнэтгэлтэй хандсан дээр хэвш. Амар зоё гэсэн.